Кофе цай нэвтрүүлэг үзэгч та бүхэнд үргэлжлэн хүрж байна. За үзэгч тантай уулзах дараагийн зочин маань бол Дорнод аймгийн Алтан гац хотын Төгжм драмын театрын гослол дуучин соёлын тэргүүний ажилтан Мегмор байна. Ингээд танд өглөөний мэндийг хүргэе. Сайхан амарсан уу? Баярлалаа. Сайхан амарсан уу? Өглөөний мэндийг хүргэе. За тэгээ юуны төмөнд бас тоглолтоо хийх гэж байгаа. Баяр хүргэе. Маргаашгүй юу 5 дуусарын 28-ны өдөр 19 цагаас соёлын төвөргөнд ганцхан удаа дүүрэн жаргалтай гээх тоглолтоос төлөвлөхөр болсон байна. Тоглолтын бэлтгэл ажил хэдэн одоо хөвтэй явж байна? За тийм маргааш 19 цагаас соёлын төвөргөнд дүүрэн жаргалтайгээд өөрийнхөө бие даасан тоглолтыг хийх гэж байгаа. Тоглолтын бэлтгэл ерөнхийдөө нэг 80-90% ер нь л ерхий болчихсон гэж үзэж байгаа. Тэгээд одоо тэгээд уран бүтээлчтэйгээ хамтраад маргааш өглөө бас дахин нэг бэлтгэлээ хийгээд тэгээд оройд шууд тоглоно. Тасалбар бол нэлээд борлуулалт өндөртэй байна. Оо л ажгүй болцсон ерөнхийдөө. За тоглолтыг яагаад дүүрэн жаргалтай гэж нэрлэх болов? Дүүрэн жаргалтай. Би өнгөрсөн 3-р сарын 27-нд ололсон театрын баярын өдрөөр Дорнод аймгийнхаа Алтан гац хотын Төгжм драмын театрт 2 удаа дүүрэн жаргалтай гэдэг тоглолтоо талилуулсан. Дүүрэн жаргалтай гэдэг утга маань тэр орой одоо тэр танхимд те үзэгч ирсэн үзэгч бүхэн дүүрэн жаргалаар сайхан бэлхаж гарахыг одоо билэгдсэн байна тий. Тэгэж хүссэн. Таны хувьд за өмнө нь олон сая хэлж байтал тэгээд Дорнод аймгийнхаа театрт бас би тас уран бүтээлийн тоглолтуудаа хийж ялаа гэдэг. Улаанбаатар хотод ер нь өмнө хийж ирсэн үү? Улаанбаатар хотод хийж байгаагүй анх удаа л хийх чинь тий. Зөв зөв зөв. Тэгвэл бас тайз өөр орчинд гинт бас гарч өөр үзэгч тийм байна. Тий. Ер нь үзэгчдийн хүлээлт бас хэр байсан санагч яа нэр тоглолт ирэх юм аа. Одоо оо тэгээд ингэж н одоо аймагаас нь бас хүмүүс ирж үзчихин лээ. Үзээгүй хүмүүс бас байсан мөлий. Тэгээд дүүгээ очиж үзнэ. Эсвэл гоё нутгийн дүүгээ дэмжнэ гэл хүмүүс аягөхт хичээлээ. За, хоёул ямар ч зөв өнөөдөр ярилцлагын төгсгөл бас таны нэг уран бүтээлийг хүргэе гэж бодож байна. Тэгээд тэрнээс өмнөс Мегмор гэдэг уран бүтээлчийг ямар хүн байдгийм бэ гэдгийг бас илүүтэй танилцуулъя гэж бодож байна л да. Тэгээд та яг анх хизэнээс бас энхүү дуучин гих мэрэгчлээ холбогдож энэ дууны урлагтай бүр амьдралаа сашгүй холбох болов. Би Дорнод аймгийн Сэргэлэн сумд төрсэн. 2015 онд соёл урлагийн сургуулийг Монгол Улсын Гавьяч Үзэгчин Өнөр бүл киноны Цэрма гэж ярьдаг шүү дээ. Багшиг Чулуун цэцэг өгшөө удирдлагандор бүртэн дуучин мэрэгчлэр төгссөн. Тэгээд 2015 оноос хойш одоо хүртэл Дорнод аймгийнхаа театрт уран бүтээлч одоо бүртэн дуучин гэх мэрэгчлэр ажиллаж байгаа. Дорнод аймгийн одоо Хөгжим драмын театр бол одоо бусад театруудаас илүү онцлогтой ч гэдэг юм уу. Уран бүтээлчдийн хүртэл одоо маш олон тэмцээн уралдаанд ороод дандаа дээгүр байр излээд ирдэг гэл ер нь нэг олон амжилт ихтэй шүү дээ. Энэ театрт ажиллах юм бас давуу тал юу байна? Өөрсдийн бас олон амжилтаас дуртуул. Манай театр чинь нөгөө Хөдөө Оронтгийн театрдас симфони оркестртэй одоо тэргээрээ онцлог. Тэгээд дээрэс нь манай театр маань ерөөхдөө хөрөг чадвар ихтэй уран бүтээлчтэй байдаг. Жишээ нь нэг уран бүтээлч мань ганцхан одоо хөгжмийг тоглоод байдаггүй. 2-3 хөгжмийг тоглох ч юм уу те. Ийм хөрөг чадвар сайтай уран бүтээлч тас их авдгаараас онцлогтой юм болоо гэж боддог. Тэгээд одоохондоо ерөөхдөө 9 жил гараа ажиллаж байна. 10 дахь жилдээ ороо явж байна. Тэгээд манай театр чинь одоо гэгэн муца уралдаанаас чинь олон удаас гран-при шилдэг одоо жүжигээр найруулагчаар гэл зөндөө авчихсан. Манай найруулагч Мөнх Амьдрал гээд одоос манай Улаанбаатар хотодос манай найруулагчийн танихгүй юм байдаг байхгүй шүү дээ. Нэг олон жүжигээр юм тий. Дараахан гоо гэдэг дуу бас дуулдаг. Тэгээ олон жүжигүүдэрээ олон бас сайхан олон удаа шилдэг найруулагчийн одоо шагналыг авчихлаа. Тэгээд бас энэхүү хамт олонтойгоо ажиллах бас маш гоё байдаг. Таны хувьд уртын дуучнаар одоо ингээ 10 дахь жилдээ ажиллаж байна. Одоо 10 дахь жил рүү орж байна. 9 жил гараа ажиллаж байна. Ер нь бол одоо театраас нь хувиа одоо хувь даас нь бие даас уран бүтээлүүдэд хийх дүртэл нэлийн дэмжлэг үзүүлдэг баг тий. Одоо энэ тоглолтын дээр бас театр нь хэрхэн дэмжиж ажиллаж байна? Тий, энэ тоглолтын дээр бол театрын төлөөллөлүүд ирж байгаа. Тий, яг нөгөө бүрэн бүрэлдэхүүнээр яг боломжгүй яах вэ? Яг одоо манайх театр маань миний найз Аратан гэд хүүхдийн жүжиг өдөрт 2-3 удаа одоо тоглож байгаа. Тэгэхээр уран бүтээлчд маань бүгд одоо ерөөхдөө завгүй яг нөгөө театрынхаа төлөвлөгөөт ажилдаа орчихсон явж байгаа учраас яг хувь уран бүтээлчдэр бол бүгдээрээ масаараа ирэх боломжгүй болсон. Тэгээд төлөөллөлүүд бол ирж байгаа. За дүүрэн жаргалтай тоглолтод ямар ямар уран бүтээлчд маань бас оролцож аядуугаа өргөхүү. За уран бүтээлч дурлагаар Монголсын ардын жүжигчин Чимцэн Огш ирнэ.
жахлант мен дууг одоо дуулж Монголынхаа ард түмэн бас өөрийгөө танигдсан их цэцэгч маань ирнэ. Улаанбаатар театрын гоцлол дуучин оюун цэцэгч бас ирнэ. За мөн ангийн найз Дашнин маань ирнэ. Аа нэг ангийн дуучин маань тийм тэгээд Анодер одоо Шилэн богдын Анодер гэдэг манай найзын маань бас тэгж хүмүүс аяг таньдаг болсон. Анодер маань ирнэ. За миний бүр багын найз 2 дугаар ангиас эхлээ хамт туулсан Даваа Сүрэн гэдэг манай одоо Улаанбаатар хотод одоо 10 гаруй жил багшилж байна. Багш дуугч юм гэж ажил хийдэг. Гэхдээ өөрөө төрөлхийн гой дуулдаг. Тийм бас бага маань найз бас оролцсон. За тэгээ оюутан ангийн маань найзууд уртын дууны найзууд маань бас ангийн маань найзууд бүгдээр оролцсон. Аа за за. Ер нь бол нэлээм бас том хэмжээний л тоглолт болохгүй гэдэг тийм машаа. Түмийнх чуулгын маань үндэсний хөгжим хамтлаг орж байгаа. За тэгээд бүжгийн хамтлаг бас байгаа. Нэрийн хамтлагийнхаа нэрийг одоохондоо сайн санахгүй. Ааха ааха. За, ер нь тоглолт маань маргааш 19 цагаас эхэлнэ гэсэн төлөвлөгөөтэй байгаа шүү дээ. Тэгээд ер нь хэдэн цагийн тоглолт болох уу? Хичнээн уран бүтээлүүд бас тоглолт ер нь бол 2 цаг гэж метраж нь бол тэгж байгаа. Аа гэтээ цаг 40 минутанд багтаахыг хичээж байгаа. Ааха. Тийм. Одоо таны хувьд нийтдээ хичнээн дуугаад болох гэж байна? Ер нь халууны одоо урын санд нийт хэдэн дуу идэхээ? Нийтдээ болвол нэг 8-9 дуу байдаг. Тийм. Тэгээд одоо тоглолтод бол бараг 15-6 дуу дуулна да. Муртын дуу гэдэг юм лээ. Аа, уртын дуу бол нэг л болох байх. Тэгэл ардын, зохиол, эстрад бүгдийн л тоглоно. Түмүүгч болохтай гэхлээр одоо морин хууртай, язгуур хөгжмөнтэйг хавршиж дуулна гэсэн үг үү? Одоо 6-аас 12 хөгжмийн одоо ийм бүрэлдэхүүнтэй үндэсний хамтлаг мөн байдаг ш. Надад 6 хүний бүрэлдэхүүнтэй тоглоно. Тийм, бас хөгжим бүжгийн консерватор сургуулийн маань одоо ятхын дөрвөл бас орж байгаа. Тийм. Ерөнхийдөө амьд хөгжимтэй бас уран бүтээлүүд нэлээд дуулагдана. Янз янз төрөл төрөл. Одоо тэгээ тоглолтын дээр ихсэн хүмүүс маань л яг мэдэндээ тийм ээ. Бас Улаанбаатар хотод хийж байгаа юм чинь маш гоё. Чанартай өрхөө хэмжээнд бас гоё тоглолтыг үзүүлэх гэж хичээж байгаа. Ер нь бол зориулсан байна тий. Яг гэвэл зөвхөн Дорндоо ангийнхаа театрт мэдээж хэрэг өөрийн гэсэн сонсогчдтай, үзэгчдтэй олчихсан ийм дуучин. Гэнт за Улаанбаатар хотыг ямар ч зэн зориа соёлын төв өргөнд ингээд уран бүтээлийн тоглолтоо бас дахин хийе гэдэг бол маш том зориг штэ. Сая энэ зоригийг ерөөсөл нөгөө аймагтаа тоглосон хоёр тоглолтноос авсан л да. Хүнчих ийм одоо даврамтхай их юм да тийм хүм амтан мэлэн штэ. Тэгээд Дорнтод бол 2 удаа дүүрэн одоо маш сайхан тоглолт олсон. Тэгээд тэндээс маш их эрч хүчээ авсан. Тэгээд ерөөсө төлөвлөөгүй яжал ерөөсөл ингээл тоглоомор санагдаад тоглож үзмээр санагдаад тэгээс маш том юм. Угаасаа юм туйлын их мөрөөдлөөс л да. Би хизээ ер нь Улаанбаатар хотод тоглолттой хийж үзэх болоо гэдэг нэг тийм. Тэгээд нэг л одоо хиймээр санагдаал. Тэгээ ингээл ярьсан чинь хүмүүс чи хийхэд ямар ч асуудалгүй хүрээ дээр ахчин тэгээд өгөө ахан тэрийн тэгээд өгөө тусалж байгаа маш олон байгаа. Айгүй олон хүмүүс тэтгэжсэн. Тэгээд тэр хүмүүст бас айгүй хитгэжсэн. Өөртөө бас би чаднаа гэдэг бас айгүй итгэжсэн. Тэгээд одоо болцсон байна хавцаа. Тийм байна. Яг толчсон тий яг маргааш гэдэг үү. Ер нь одоо яг тусалж дэмжиж байгаа ямар ямар байгууллага хамт олон найз нөхд нь байна. Одоо манай баг ангийн маань багш энд хөгжим багш гээд байдаг. Сандра гээд Орос улбаны улсын гавьяч хүч багш маань байдаг. За тэгээд оюутан ангийн маань хүүхдүүд байна. За манай ээж одоо хадам ээж маань бас болорны мөргөөгөө барилгын компанитай байдаг. Тэгээд тэр маань бас ерөөхдөө ерөнхий бас ивент хийж байна. Тэгээд одоо тэгэл танилын хүрээ ах эгч нарын гэл аав ээж маань гэл одоо тослолцаа тийм тослолцаа бол тал талаас хүн хүнээс л ирж ааха мэдээж ер нь бол яг одоо данган зуран бүтээлч өөрөө одоо тоглолтоо зохион байгуулад ингэж ажиллана гэдэг бол нэлийн санхүүгийн хүч ч гэсэн маш хүндрэлтэй асуудал шүү дээ тий харин тийм ер нь бол маш хэцүү бас хэцүү эрсдэлтэй талууд бол маш их ааха тийм тэгээд тэрнийгээ бас аюул сайн төлөвлөж авахгүй бол болдгүй юм байна гэхдээ яг өмнө нь нэг аймагтаа бас ингээд нэг удаа хийчихсэн болохоор бас арай айгүй за тэрийгээ тэг ингээд төлөвлөгөөгөө бас аюул эрт гаргаад ингээд бас зохицуулж байгаа аймагаас нь одоо сонсогч үзэгчт нь ирж маргааш удаа хамтдаа нэгэн өрөөг өнгөрүүлэх гэж байгаа гэхлээр бас их гоё санагдчихэв тийм бүр зорж ирж гэнэ гэдэг байна тийм гэхдээ хэвчлэн
өөрийн маань дотны хамаатан гууд маань ирчихээ. Тэгээд нөгөө үзэж амжаагүйгээд яг тэр өдөр мөн нас жоохон тэнгэр муухай халаад зарим нөгөө нэг ирж үзээгүй байхгүй. Тэгээд тэд нар маань за одоо ястаа яг тэнгэр хангаа юм сайхан болцсон юм чинь зорчиж үзнэ гэд өнөө орой охин нааша гарнаа л гэсгээд ярьжсэн. Тэгэхээр Улаанбаатар хотод болох энэ хөт тоглолт бол үнэхээр гоё тоглолт болно гэдэг бол таны ярина сонсогч л да. Тэгээд нийт үзэгчтэй хандаж бас уриалж хэлэхэд тийм үзэгчтэй одоо дорнод дотгийн бас нэг ийм дооч охин одоо байдгийн байна гэдгийг бас ирж үзээсээ хараасаа та нартаа сэтгэхийн нэрийг бас одоо өндөрт өргөж явахын төлөө хичээж байгаа уран бүтээлч бас хүн байна. Тэгээд тийм болохоор аль сайхан гэсэн дуу бүхнээ тавханд өргөн барина. Намайг ирж дэмжиж үзээрэй л гэж хүсье да. Ааха. Тэр одоо дүүрэн жаргалтай гэх энэ тоглолтоор дамжуулаад за мегмар гэх одоо энэ хувь уран бүтээлчийг хэрхэн одоо уран бүтээлээ хийдгийг за тэр болгоны харахаас гадна Дорнод аймгийн Алтан Газуудад хөгжим драмын театрын уран бүтээлч гэдгээр нь бас хүмүүс илүүтэй нөгөө таньж мэдэж харах байх. Тэр та давхар давхар их олон үргийг гүйцэтгэж байна шүү дээ. Тийм бас аймаг гэхдээ тэгээд бас театрынхаа тийм зөвхөн мигмар энэ мигмар ч гол нь театрын гэдгээрээ овуулж байгаа шүү дээ. Тийм болохоор театрынхаа нэрийг бас манай театрын нэр чи ямар сайхан өндөрт явдаг лээ. Тийм болохоор маш сайхан одоо өөрийнхөө хэмжээнд сайхан тоглолтыг л арт өмнөд одоо өргөн барихын төлөө хичээж байгаа. Ер нь бол за 10 жилийн дараа яг театрт ороод 10 жилийн дараа Улаанбаатар хотынхаа үзэгчтэй тоглолт өргөх гэж байна гэдэг бол бас нэлээд хугацааны дараа яг Улаанбаатарын үзэгчтэй уулзах гэж байна шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ хугацаанд мэдээж хэрэг за цуглуулж хоригдлуулсан асар том туршлага, тийм ээ, одоо цар хүрээж гэдэг юм уу, ийм зүйл олонтой байгаа хаа. Тийм, миний хувьд театрынхаа одоо бүхэл уран бүтээлүүдэд л оролцдог ма. Театр чинь айгүйх одоо дуулалт жүжиг юунууд айгүйх тавигддаг. Ер нь бол тэгээ тэр болгонд л орсог. Бид нар би ч одоо ганцхан тэнд уртын дуудлаа зогсохгүй. Тэнд жүжигэнд одоо мод болдгийм уу юу бол. Дүр бүтээгээд орно шүү дээ. За тэгээл тоглолтод уртын дуу биш ардын дуу, зохиолын дуу, эстрад дуу аль нь л дуулах шаардлагатай болдуулна. Ийм нөгөө хөрөөх чадвар гэдэг маань тэрэндээ бас багтдаг бах. Тэгээд тэгж ажилддаг л да. Тэгэхээр одоо маш одоо бидрийн уйдах завгүй дотроо манай хамт олон чинь маш гоё хамт олон байдаг. Тэгээд театртаа ажиллаж байхад хавцтай бас мэрэгжлийн одоо уралдаануудад бас нэлээ оролцсон байгаа. 2023 оны хувьд бас миний хувьд нэлээ уралдаан тэмцээнд улсын чанартай уралдаан тэмцээнд орсон. Эндээс бас дурдвал Хинтэн аймагт цохон байгуулагдсан Ардын Чүчин Шархуухангаа нэрэмжит улсын уралдаанд Ардын дууны төрөлд 3 дугаар амьд орж исэн. За Дорнод аймагт маань бас 7 сарын 1-2 цохон байгуулагдсан Сэсэржагийн Дамчаа гэсэн нэрэмжит уртын дууны улсын уралдаанд мэргэшлийн төрөлд бас 2 дугаар амьд орсон. За бас Улаанбаатар хотод Даваахуу агсны нэрэмжит Ардын дууны богино дууны уралдаанд Даваахуу сангийн нэрэмжит шагналаар шагнагдсан. Тэгээд ингээд энэ хүү одоо энэ уралдаан хүн уралдаан тэмцээнд орогдсон бас айгүйх туршлага хоригдлт тиймээлээ. Тэр л маш одоо уралдаанд орсны маш том юм. Даваа тал болж байгаа. Таны үтгээд одоо зөвхөн нэг уртын дуушнаар төгссөн шүү дээ, тийм. Тэгсэн хэрнээ уртын дуугачд болно, ардын дуугачд болно, нийтийн дуугачд болно гэдэг ингээд маш нэг хөрөх чадaltaй уран бүтээлчтэй нэг болчихж байгаа шүү дээ, тийм. Одоо тэгээд хэлвэл бас өөрөө яах вэ? Максим болчих واخа. Гэхдээ л нэг хөдөө орнтгийн театрт байгаа учраас бид нар бүгд л хөрөх чадвартай байхгүй бол одоо маш олон уран бүтээлчдийн юм одоо хүний орон тоогоор ажиллах бас хэцүү бах. Тийм болохоор одоо нэг дуучин маань 2-3 юмд одоо хөрвж идэг. Нэг хөгжимчин маань 1-2 мөн 2-3 хөгжмийг тоглож чаддаг. Ийм универсалны юм мундаг хүмүүс байдаг л гэж ойлгодог. Та тэгээд анх яг мэрэгжлийн дуучин болж төгсөөд те яагаад заавал Дорнод аймгийнхаа театрт орё гэж утсан. Хувиар уран бүтээлээ хийгээд явх нь одоо альваны газар тарьяалагдахаас илүүтэй бас нэг танигдахч гэдэг юм уу, тийм зүйл болох боломжтой байсан болов. Яг уу би ч нөөрэө Дорнотын бүр уугуул хүн юм шиг. Тэгээд одоо ээж дээрээ очиж ээж дээрээ гэр бүлийнхэнтэйгээ ингээи ажиллавал илүү нөгөө сэтгэл санааны хувьд гоё амар амгалан байх болов. Дээрэс нь бас нөгөө төвжрэл гэдэг зүйлээс жоохон ингээд ангиж ирэхгүй тийм. Ирэхэд ерөөхдөө анх ер нь төгсгөл тэгж боддог гэсэн. Тэгэл тэр чигээр нутагтаа ажиллаж байгаа. За олон нийтэд танигдах гэдэг бол одоо л одоо бүх зүйл сайхан чөлөөтэй ажиллаж байгаа. Ингээл хаанаас л хаанаас дуу хоолойгоо хүрэхэд боломжтой болсон. Тийм учраас одоо ингээл үнэхээр одоо хүсэл зорилго
чадвар нь байж байвал одоо хаанаас ч ингэдэг хурч ирээл тоглолтоо тоглох юм боломжтой болсон юм шүү дээ. Тийм болохоор тэр тал дээр нэг ахтар Улаанбаатарт байгаад одоо нэг юм заавал юм болны танил болъё гэсэн тийм үйл байдаггүй. Аа ямар ч юм театртаа ажиллая гэж дорн бүтээлээ гэж явж байгаа. Гэхдээ одоо хүний санаа оноо одоо мэдхгүй яаж өөрчлөгдөх юм бэ мэдхгүй байна. Одоохондоо л ямар ч тийм бодолгүй байгаа болохоор. Тийм л. Намар яг Дорнод аймгийн Хөгжим драмын театрын хамт олон ирээд бас нэг дуулалч жүжиг байла тий. Тийм манайх чинь шинэ жүжиг байсан баха. Намар цэрэг мэрэгтэй холбоотой ч байла нэг тийм жүжиг тавих гээд яг нөгөө дарга нар нуран бүтээлчд нь хамт ирсэн байсан. Тий яг тэр үеэр би яг нөгөө жүжигэндээ яг байгаагүй хүүхэд жоохон байсан болохоор би ирээгүй байсан. Яг стаа очлаа тэрээс та санахаа. Тэгэхэд яг жүжигийнхаа нэрээ санахгүй. Гэтэл манайх ямар ч сан ирж тоглосон. Тий. Яг саний нөгөө таны оролцсон уралдаануудыг бас дурдчихсан баггүй. Тэр нөгөө одоо ингээл дуу аанг хөгжим аанг гэж таад мандраа зарчдаг шүү дээ. Тий. Эдгээр уран бүтээлчид ингэж оролцоод маш амжилттай явж байна гэдэг ийм мэдээлэлдэг өгчээсэн. Аа зөв зөв. Тэгэхэд одоо таад мань ер нь театрынхаа санхүү төсвийгээс хэрхэн бүрдүүлж байна? Дан тоглолтоороо бас орлого олно гэхэр бас хэцүү бах тий. Үгүй одоо яг тэр санхүүтэй нарийн үг бол одоо бас яг сайн битгэхгүй нүр нь бол гэхдээ жилье болгоны ихцээр тайлан бол тавьдаг. А гэхдээ яг тэрийг гэхдээ манайх чи ер нь бол одоо бусад хөдөөрнтгийн театрууд ямар гэдгийг сайн битгэхгүй л юм л да. Байнга л манад маш их тоглолтууд гадны тоглолтууд тэгээд дотроо бол байнга л үйл ажиллагаа тийм байгуулгын үйл ажиллагаа гэл ингээд үйл ажиллагаанууд ер нь бол тасардаггүй. Тэгэхээр одоо тэдэр бодвол магадгүй мэдээж түрээсээр байдаг бах. Дээрээс нь бид нэр өөрсдөө байнгын юм үзэгч, дорнтын манай үзэгч чинь маш гоё штэ. Өчигдөрхөд манай Баянгороос Баянгорын Хөгжим драмын театрт ажилладаг найз маань ярьж танаа дорнтын үзэгчэд ямар гоё юм бэ бүрэстэ. Дулаал баймар үнэхээр гоё бүр юм. Үнэхээр гоё үзэгчтэй байна танах гэдэгс. Манайханд тоглолтууд маш их очдог. Дээрээс нь манай өөрсдөө театр маань уран бүтээл ер нь тасралтгүй ингээд явагддаг. Байнгын үзэгчтэйгээ ингээд жүжиг одоо тоглолт гээл тэмдэглэлт баяруудаар заавал энэ тоглолтуудтай байдаг болохоор ер нь бол тэр болгоноос л ер нь ашиг орлого мас ингээд явж идэг хаал гэж бодож байна. Үзэгчтэй хувьчсээ театрын соёлд суралцсан. А үзэгчдийн хувьдас театрын соёлд суралцсан маань дорнтойхон чи айгүй сайн үзсэн. Тэгээд одоо нөгөө театрынхаа дотоод нөгөө юм зэрэгтлийн тав тухайг маш сайн хангаж өгдөг. Сайхан үртэл шинжилт хийсэн. Тийм болохоор хог мог хаяхгүй гэл ер нь бас театрын үнд айгүй сайн суралцсан шүү. Манай дорнтын үзэгчд айгүй мундаг шүү. Тэр талар нь бас бахархаж эхэлж байгаа. Ер нь л ойрмгийн 2-3 жилээс айгүй тийм болж эхэлж байгаа шүү. За одоо бол олоос хүүхдээ ирэхийг хамгаалах өдрөөр үлээ. Аха нэг одоо бас хүүхдийн жижиг тавьж эхэлж байгаа юм шүү дээ тийм. Тавиад эхэлсэн тоглогдоод бараг 20 тоног ер нь тоглож байгаа. Сарын 2-оос 3 удаа тийм. Аха тоглож байгаа. Намаг энд би ч одоо бараг ирээд 7 он жин. Тэгэхэд 5000 гаруй 5800 хүүхдэд тоглолцсон. Цаашаа дахиад 8-9000 хүүхдэд тоглоно гэсэн байсан. Тэгэхээр одоо тоглож л байгаа. Тийм. Аха. За хоёла дүүрэн жаргалтай гэх одоо маргааш хаан тоглолт руу бас эргээд орё гэж бодож байна. Мэдээж хэрэг за ямар ямар уран бүтээлчд оролцож хамтаа айдуугаа өргөхүү гэдгийг үзэгчдийн хувьд бол за таны ярианаас мэдэж авсан. Тэгээ таны хувьд бас ямар ямар уран бүтээлүүдээсээ дуулах гэж байна. Мэдээж олонд бүр одоо хүртэл олчихсан тий сонсогчд нь бас сансаа сурчихсан тийм ямар дуунууд юм бэ? За миний дуунуудаас одоо би Монгол Сардын Жүжигчин Шарын Чимцэн өгштэй хамтарч Цэцэн Мандухай гэж дуугаас дуулсан. За тэгээд өдтэй Монгол ардын дуу өдтэй бичиг Адуучин за мөн Жагдлагын үг ай Галуун цува энтэргээ дуунуудыг бас хүмүүс аягүй сайн мэдтгэл юм билээ. Тэгээд яг бүр ийм Улаанбаатар хотод одоо бүр одоо 100% одоо олны танилас болчихоо болохоор мэдхгүй хүмүүс бас зөндөө байгаа. Тэгээд зөндөө өөрийнхөө уран бүтээлээс болон ардын сайхан дуунууд, цохиолын дуунууд гээд төрөл бүрийн дуунууд, төрөл бүрийн жанраар бас дуулна. Тэгээ дээрээс нь бүжгтэй тий? Аа бүжгтэй бас үжилнэ. Аха. Ер нь баг 20 гаруй номер болчихж байна уу? Болно. Хангалттай 25 6 номер болцсон байна. Тэгэхээр метражаа хараад ерөөхдөө цагдчдөө багтаах гад үзэж байгаа. Улаанбаатар хотынхан үзэгчдийн сэтгэл бас ирж байна уу? Ада уцаар хүмүүс чи айгүй их залгаал ярьд юм байл шүү дээ. Амжилт хүсэл. Тийм, над руу ярихтаа ин гэдэг аавынх нь одоо манай аав чинь бурхан бол олон жил болж байгаа. Аавынх нь одоо цэрэгт хамт байсан одоо хүнийх нь хүүхэд нь байна
гэд ирсэн. Тэгэл Улаанбаатар хотод тоглож байгаа юм шүү дээ. Ямар гоё юм баяр хөргий гэл манай 10 жилийн 8 жилийн ангийнхан өдрөөс уцсажсэн. Ер нь айгүй гоё тэгэл зоригтой байна, мундаг байна, бити бууж өгөөрэй, сайн байна гэл олон их хичээгээрэй гэл айгүй хүмүүс тэгж хэлж байгаа. Ааха, сэтгэлийн дэм өгж штэ тий, сэтгэлийн дэм өгдөг. Ааха. Ялангуяа одоо уран бүтээлч хүний арт гэр бүл нь байдаг штэ тий. Уран бүтээлчүүд бол за цаг наргүй гэдэг шиг л тестэ өдөр шөнөгүй ажиллаж байдаг. Ялангуяа театрын уран бүтээлчүүд бол за тэнд нэг юм үйл ажиллагаатай шүү гэхэд баг даалгавар аваад шууд явдаг ийм хүмүүс идэв штэ тий. Ер нь бол яг тийм хагас сэрэгжт юм аа. Тэр ер нь гэр бүлийнх нь бас хэрхэн дэмжиж байна? Манай гэр бүлийн би чинь 3 хүү тийм. Манай 3 хүүгээ хараг үлдсэн дорнжтай байгаа. Тэгээд аймаг тагаа тоглолтын үзсэм чинь явж яхаа энэ дээ ингээд өрөөгтэй хараад хичээл сургууль одоо нэг сургуулийг амрах гэж байгаа шалгалтууд их хэлсэн. Арийн ажлыг хариу. Тийм яг араа сайхан байгаа байж яа гэдгсэн. Тэгээд бас тачранд бас сандаа баярлаа. Харих ажлыг ойлгож артлаа бүр сайхан юм бат авч тийм би энд гол нь санаа амар сэтгэл тайван сайхан ажлаа бүрдүүлж байгаанаас хани манд бас артлаа дааж үлдэж байгаагийн нэг сайхан маш том хэлбэр. Тэгэлгүй яах вэ тийм ээ. Мэдээж хэрэг уран бүтээлчийг дэмждэг гэр бүлтэй байна гэдэг бол тэр хүн одоо өөрийнхөө өстэй нэг хүссэн одоо зорилгынхаа дагуу л юу л хиймээр вэ? Юу л хүсч ин тэргээл хиймээр санагддаг. За бидний ярилцах цаг бас энэ хүрээ тун удахгүй өндөрлөх төгч байна. Тэгээд үзэгчдэд зориулаад бас амар мэндийн өрөөл гих дууг нь хүргэе гэж бодож байгаа. Тэгээд энэ дууныхаа тухай яриад үзэгчдэд бас сайхан тогтолтондоо урайлаад тийм хэвтрэл өндөрлөе. Амар мэндийн өрөөл дуугаа би 2020 онд хийжсэн шиг санагдана. 19-20 он. Яг нөгөө ковидтэй байх үед хийжсэн. А энэ дууны маань үгийг Алтан туяа гэд миний бас айгүй сайн одоо өөр юм дотны маань нэгч байдаг. Алтан туяагч маань зохиож аяыг нь манай Дорнт аймгийн миний одоо 10 жилийн хөгжим багш байсан. Одоо Ари студидтэй Ари гэдэг студид продакшнтэй Ариун Баатар гэх багш маань зохиож исэн. Тэгээд клипиг нь манай Дорнтын Мижи телевиз гэд тэр үед тэр маань хийжсэн. Тэгээд одоо хүүхдүүдтэй зориулж хийжсэн байхгүй. Тэгэхээр одоо их хурсын бас баяр болж юм те. Сайхан хүүхдүүд одоо их хурстэй одоо сайхан хүүхдүүдийг төрүүлдэг сайхан инженертаа одоо амьдрал сайхан хайр эрч хүч бүх зүйлийг бэлгэлж байдаг хүүхдүүдтэй зориулж бас амар мэндийн өрөөл гэдэг дуугаас та бүхэндээ өргөн барья. Тэгээд телевизэдсэн суугаа бүх үзэгчдтэй миний дүүрэн жаргалтай тоглолтон дээр дүүрэн сайхан жаргалтай уулзсаая гэж хүсэж байна. За маш их баярлалаа. Тэгээд мэдээч хэрэг Дорны нутгаасаа зорин ирж Улаанбаатар хоттой энэ хүү сайхан тоглолтоо төлөвлөх гэж байгаад нь дахин дахин амжилттай хүсье. Тэгээд уран бүтээлд нас өндрөснөр амжилт хүсье. Баярлалаа. Өнөөдөр бүгд ирсэнд баярлалаа. Баярлалаа. Чиний ажилд бас амжилт хүсье. Танай хэл цаанд болно. Бүгдэн ажиллаа амжилт хүсье. За ингээд үзэгчдээ өнөөдрийнхөө кофе үе цай нэвтрүүлгийн энд хэсэг Дорнод аймгийн Алтан гад судад хөгжим драмын театрын гоцол дуучин солин төгөөний ажилтан мегмарыг урьж оролцуул үзэгч та бүхэндээ маргааш буюу 5 дуусарын 28-ны өдөр 19 цагаас болох гэж байгаа дүүрэн жаргалтай гих за бидас уран бүтээлийн тоглолтын тухай мэдээллийг хүргэлээ. За үзэгч та бүхэн өнөөдрийн маань нэвтрүүлгээр дамжуулан бас уран бүтээлч мегмарын тухай баггүй мэдээлэлтэй болж авсан бах гэдэгт итгэлтэй байна. Ингээд бүгд эрэ нэвтрүүлгийнхээ төгсгөд үргэлжлүүлэн за амар мэндийн өрөөл хэмээх сах уран бүтээлийн сонсоод нэвтрүүлгийг өндрлээ. Бурндай бурндай гүй
Ой, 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 ой